2 сар хүрэхгүй хугацааны дараа манай улсад зохион байгуулагдах гэж байгаа АСЭМ-ийн чухал уулзалттай холбоотой мэдээллүүдийг та бүхэн цувралаар танилцуулж хэлсэн байгаа. За АСЭМ хэмээх энэ хүч чухал уулзалт нь гаднаас улс орондоо хөрөнгө мөнгө татах ажил огт биш. За тухайн улсын нэр хүндийн асуудал яригддгаа гэдгийг олон улсын шинжээчд болоод эдийн засагчид хэлдэг. Итгэл хүлээсэн шигээ зохион байгуулж чадахгүй бол Монгол улсыг гадныханд таниулах бос харлуулах магадлал өндөр гэдгийг мэрэгчлийнхэн анхааруулсан байна. Энэхүү том уулзалт Монгол улсад болох гэж байгаа нь олзуур хууштай хэрэг боловч эдийн засгийн хямралын энэ үед хөрөнгө мөнгөө нэгэн уулзалт арга хэмжээнд барж байгааг шүүмжлэх эдийн засагчид олон байгаа. За аман дээрээ бол олон улсад Монголыг сурчлан таниулах гадаадын хөрөнгө оруулалтыг сэргээнэ гэж тайлбарлаж байгаа боловч гэтэл энэхүү АСЭМ гэдэг нь Ази Европыг холбосон улс төрийнхний том уулзах цэг болсон арга хэмжээний хамгийн гол ач холбогдол нь нэр хүндийн асуудал гэдгийг батлан хэлэх хүн олон байгаа. АСЭМ-ийн бидний дуулсаар бол АСЭМ хор зөвлөгийн авах хорон олдохгүй байтал ямар ч эндээ тохирцсан юмгүй очиод хэн нэг нь очиод би энэ хорлоо авьяа гэдэг зүгээр нэг одоо юу гэдэг юм жижиг арга хэмжээ биш. Энэ бол маш том арга хэмжээ. Улсад хэрэгтэй юу хэрэгтэй. Ялангуяа улсын одоо нэр төр, улс төрийн хувьд бол их хэрэгтэй. Гэтэл энэ бэлтгэлээ хангаагүй, дотроо яриагүй. Одоогийн манай улсын удирдлага ер нь удирдлаггүй улс юм аа гэдгээ л харуулж байгаа юм байна. Тэгээд энэ томоохон ийм уулзалтыг зохион байгуулсны одоо гол ач холбогдол нь юу байдгийг хөхтэй гэж зэрэг ерөөсөө нэр хүндийн л асуудал байдаг. Зөвөрөөр хэлбэл одоо юу гэсэн үг хөхтэй зэрэг энэ том уулзалтыг бид нар зохион байгуулж чадсан гэдэг бол одоо маш том юм болж үлдэнэ. АСЭМ-ийг зохион байгуулж байгаа улсад хөрөнгө мөнгөний зардал ихээр гардаг. Зөвхөн улсын төсөөс 2016 онд 20 тэрбум төгрөгийг төсөв суулгаж өгсөн байгаа. Үүнээс гадна хувийн хөвчлөхийг энэхүү ажилд туслаарай гэх албан даалгаврыг өгөөд байгаа юм. Ялгаагүй улсад орж ирэх байсан мөнгийг АСЭМ-ийн зардалд оруулж байгаа учраас нэрээ сэвтээхэргүй ажил зохион байгуулах хэрэгтэй гэдгийг гавьяат эдийн засагч сануулж байна. Зардал ихтэй. Зардал зөвхөн тэр 20 тэрбум биш зардлыг гарна. Нэгдүгээрт. Хоёрдугаарт хувийн хүмүүс, хувийн компаниудыг дайчилж гэнэ гэж ялгаагүй л улсын мөнгө шүү дээ. Чин төсөвтөл арах ёстой л мөнгө. Хувийн компани өөрөө ашиглах ёстой л байсан мөнгө. Тэрнийг одоо бид хэлсэн. За зөвхөн хэмжээний орлого олно л доо. Орлого нь бол тэр рестораны тэр зочид буудлын л орлого болно шүү. Тэр компанийн л орлого болно. За хамгийн гол юм тэр орлого зардал энэ хоёрын урд улсын нэр төрийн асуудал. Улсын нэр төрийг утаах вэ? Цаашдын хөрөнгө оруулалтыг улам хаах вэ? Цаашдын гадаадын харилцаагаа улам одоо сэвтээх вэ? Энэ бол маш их аюултай юм байна. Энийг л энэ өнөөгийн төр энэ жаахан хугацаанд одоо сунгуул гэж маргаж байтал нөгөөт бэлтгэл чинь байхгүй. Ингээд нэг 7 сарын 15-ны үед нэг улсын хан нэр төрийн гутаасан юм юм болж өнгөрөх вэ? Энээс л хайж байна. Энээс л болгоомж иргэн өнийхөө хувьд бол. Өдгөө АСЭМ орнуудад дэлхийн хүн амын 63% нь амьдарч байгаа л төв дэлхийн дотоодын нийт бүтээгдэхүүний 50% дангаараа бүтээн үйлдвэрлэж байна. Дэлхийн худалдааны эргэлтийн 60% АСЭМ орнууд гүйцэтгэж байгаа юм а. Эдгээр улсад Монгол улс аль талаас харагдаж ямар сэтгэгдэл үлдээх нь 2 сарын дараагаар тодорхой болох гэж байна. Галт тэрэг хэдийнэ хөдөлсөн харин зогсоол дээр хэрхэн амжилттай очихыг АСЭМ-ийг зохион байгуулж байгаа хороод болоод бусад албаныхан шийдэх юм а. Thank you.